Загвар орчин шинжилгээний газрын мэдээллээр 11-р сард төв зүүн говийн аймагуудын нутгаар хүйтэн байна. Нутгийн хойд хэсгээр акуз сорно. Хол замд гарахдаа богино хугацааны цагаагаар урьдчилсан мэдээг цаг тухай бүрд навж ажлаа төлөвлөхийг зөвлөж байна. Баруун аймагуудын нутгаар энэ сард агарын хэм ихэнх нутгаар хэвийн, завхны ихэнх Баян-онгорын хойд хэсгээр хүйтэн. Хор дундас ихэнх нутаг, завхны хойд болон зүүн Баян-онгорын хойд хэсгээр ахиу байх төлөвтэй байна. Сарын ихээр ихэнх нутгаар дулаан цаашдаа 2 дугаар 10 хоногийн ихэнх 3 дугаар 10 хоногийн сүүлч үеүүдэд ихэнх нутгаар 1-2 хэмээн дулаан, сарын дунд үеэс ихэнх нутгаар зас орж, салхи ширүүсэн, засан болон шорон шурах шурж болцсохгүй байна. Төв аймагуудын нутгаар энэ сард агарын хэм нийт нутгаар хүйтэн, хор дундас их нутгаар ахиу байх төлөв гарчээ. Сарын 1-р 10 хоногийн ихэнх 3-р 10 хоногийн сүүлч үеүүдэд ихэнх нутгаар дулаан, харин 1-р 10 хоногийн сүүлч 2-р 10 хоногийн ихэнх хугацаанд 1-3 хэмээн хүйтэн байна. 2-р 10 хоногийн дунд үеүүдэд ихэнх нутгаар зас орж салхи ширүүсэн, засан шурах шуурна. Зүүн аймагуудын нутгаар энэ сард агарын хэм нийт нутгаар хүйтэн, хор дундас хинтий дорнотын хойд хэсгээр ахиу, бусад нутгаар дундаж байх төлөв гарчээ. Говийн аймагуудын нутгаар агарын хэм өмнө говийн баруун хэсгээр дундаж, бусад нутгаар бага зэрэг хүйтэн. Өмнө говийн зүүн, дорн говийн ихэнх хэсгээр бага, бусад нутгаар дунджийн орчим байх төлөв гарчээ. Агарын хэм 1-р 10 хоногийн ихэнх 3-р 10 хоногийн сүүлч үеүүдэд ихэнх нутгаар 1-3 хэмээн дулаан, харин 2-р 10 хоногийн ихэнх хугацаанд 1-3 хэмээн хүйтэн байна. Хор дундас 2-р 10 хоногийн дунд үе зарим газраар цас орж, зарим үед салхи ширүүсэн, шорон шурах шурж болцсохгүй байна.